Монгол Улсын засгийн газрын 44 дугаар тогтоолоор батлагдсан оюутны хөгжлийн зэйлийг хэрэгжүүлэх үед маглах хэмжлэх зэгтээ сургуулиуд түүний дотор Монгол Улсын хөдөөж ахуйн чиглэлийн олон мянган мэргэжлийнүүдийг бэлтгэсэн ууган сургууль болох хөдөөж ахуйн сургуулийн ректортой оюутны хөгжлийн зэйлийг хамтран зохион байгуулах гэрээнд гараа үсгийн өдөр зурлаа. Тэгэхээр энэ одоо түүхэн ач холбогдолтой өдрөө гэж ойлгох хэрэгтэй. Хөдөөж ахуйн чиглэлээр суралцж байгаа олон мянган оюутан залуучууд барьцаагүй, хөөгүй, ирээдүйн орлогодоо тулгуурласан ийм одоо сургалтынхаа төлбөрийн хэмжээгээр зээлээ авах 4 жилийн хугацаанд бакалаврын хөтөлбөрөө дүрглэе гэж бодоход өргөжлүүлээ 6 жилийн хугацаанд сурах, суралцах, төлөх сард бол дунджаар 140 орчим мянган төгрөгийг төснөр бол амьдралдаа нэг хүндрэл учруулахгүй байгаар ийм одоо засгаас төрөөс одоо хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөрт хамруулсан бас оюутан залуучуудад хөдөөж ахуйн чиглэлээр суралцж байгаа олон мянган оюутан залуучуудад одоо баяр хүргэе. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөр нь бол Монгол Улсад нэн хэрэгцээтэй байгаа нийт шаардлагатай тэргүүлэгч чиглэлээр суралцж байгаа оюутан залуучуудад төлхөө дэмждэг хөтөлбөр байж байгаа. 2.8 ба түүнээс дээшээ 30 төнтэй суралцж байгаа бакалаврын ангийн оюутнууд, 3.2 ба түүнээс дээшээ 30 төнтэй суралцж байгаа магистр, докторийн оюутнууд энэ хөтөлбөрт хамрагдаж байгаа. Магадлал итгэмжсэн сургуульд суралцж байгаа оюутан залуучуудыг би онцлж төрүүлж хэлсэн. Тэгэхээр энэ шаардлагыг хангасан оюутан залуучууд энэ хөтөлбөрт одоо хамрагдана. Гэхдээ онцгой нэгэн зүйлийг хэлэхэд ирээдүйдээ энэ авсан зээлээ ямар нэгэн байдлаар яаж хэрхэн би төлөх вэ? Энэ мэрэгжлийн би хэрхэн одоо сайн суралцах вэ? Ямар мэрэгжлийн болох вэ гэдэг талаараа бол урьдчилан төсөөлж тодорхой хэмжээнд эссе бичсэн байх ёстой. Энэ зүйлийг бас нэг шалгуур болгож байгаа. Нөгөө талаас шинээр ирсэн суралцж байгаа оюутнуудын хувьд бол 600-аа түвнээс тийшээ оног СТ ерөнхий шалгалт нар авсан байх ёстой. Тийм одоо чиглэлээр авсан хөдөөж ахуйн чиглэлээр нарийн мэрэгжлүүдээр суралцж байгаа оюутан залуучууд энэ хөтөлбөрт төлхөө хамрагдах нь ойлгомжтой юм аа. Монгол Улсаас одоо тэргүүлэх ач холбогдлоо мэрэгжлүүд гэдэг дотор бол манай малын эмчнэр, күнсний технологийн чиглэлийнхэн, биологийн, биотехнологийн чиглэлийн мэрэгчнүүд бол бас төлхөө ордог. Энэ чиглэлийн одоо мэрэгчнүүд бол энд бас төлхөө хамрагдах юм боломжтой байж байгаа. Оюутан залуучууд суралцж байгаа хугацаанд 30 дүнгийнхаа энэ чанарыг алдагдуулахгүй байх юм бол анханасаа авсан зээл нь өргөжлүүлээд баталгаажсан чиглэлээр явна. Дахин нэг онцолж хэлэхэд банкар дамжсан ямар нэгэн хүн суртал байхгүй, барьцаалагч, хамтран зээлдэгчийн одоо шаардлага байхгүй, зөвхөн оюутан өөртөө яг өөрөөтэй хамааралтайгаар энэ зээлийг авах ёстой гэдгийг онцолж хэлж байгаа юм. Урд нь улгаж байсан зээлүүд маань ямар нэгэн барьцаатай байсан, нөгөө талаас диплома барьцаалдаг байсан, банкар олгож байхдаа хамтран зээлдэгч санхүүгийн одоо шаардлагыг онцгой шаардаж хамрагдах оюутнуудын хязгаарлалтууд маш их өгчээсэн. Тэгвэл одоо энэ оюутан залуучтай хувьд бол энэ сайхан хөтөлбөр таамагдсанаар одоо ирээдүйд ихтгэлтэйгээр дээд мэргэжлийг эзэмших тийм боломж үрдэж байгаа юм. Оюутан залуучууд энэ боломжийг та бүхэнд олгосон засгийн газрын нэг хөтөлбөрт олноор хамаарагдаж, өөрийнхөө ур чадвараа дайшлан хамаарагдаж, ирээдүйдээ мэргэжлэлтэй одоо маш сайн тийм чухал ач холбогдолтой мэргэжлийг эзэмшиж, ирээдүйдээ бол одоо үнэтэй зөнтэй тийм ажилтан болохын өрөөлийг өргөн дэвшүүлье.